өмнөх анги дээр. Хоо, what? Хоёр очт энэ да. Харин одоо. Дэмиж завсралч юу? За хамаашисан завсралаад ирэхдээ энэс бол амархан болтдаг болчихжээ. Ёш. Юунаас амжилтчихвэ. Оо, стаминаг болчихсон. Стаминаг болчихсон. Тэгвэл биш. Маа. Тэр нь унаад өгчихгүй юм багтаа. Bye-bye! Woo! Ah. Gosh. Хоёр уруу за. За бас отор. Сул. Over charge. Over charge. За энийг ячхлаар энэ дээгүүр ингэж яваад тийшээ явж чинь ийшээ яваад ийшээ орж чинь за. За байж байгаарэ. Аа энэ ажилханд орчихж байгаа юм. За nice. Яагаад ийшээ ороод? Оо nice. За одоо нөгөө юун дэше гараад ирж байгаа юм бэ? Ох ёх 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 ёх. Ут ут за найс. Тим байлгүй дээ. Ариш, дариште, ариште. Тим байлгүй дээ. За прогресс, прогресс. Прогресс талвч. Чамтаа би байлтмаар гэнэ яах вэ? Йой л та. Иш орчих л та. Иш ороод энэ мохор өссөн те. Энэгээр дээшэ гараад шамтаа байлдахгүй байл ба. What? Яаж алчихва? За хамаагүй. Яг хажууд мэд би яага. Happy to help. Welcome. Overcharge. А, ише. Over charge. Сайн дүү.
Force regulator, pneumatic helix. Attention, O2 levels critical in shaft C1230. За нэг C100 1230-д нөгөө нэг хүчил төрөгч айгу багассан гинэ. Яагаад ч хүчил төрөгч багасчихж байгаа. Log 6. За энэ тийг давтагддаг зүйл үзэгдээд наа. За би ч одоо мэрэгчлийн хүн биш л дээ. Гэхдээ надад харагдаад наа. Энэ зүгээр л систем байха болжээ. Энэ бүр амьд бийт болжээ. Нөгөө нэг хар юмнуудын талаар ярьдаг юм л та. Энэ бүр үзэсгэлэнтэй юм аа. Би ингээд хараал бүрс та айгу. Мундаг гоё харагдчихээн. Өдөр болгон л одоо нөгөө нэг илүү улан мундаг болоод одоо яваад ах юм. Сайжраад ах юм. The original processes have merged with millions of others. Not just code either. I ran an EEG. There's gamma waves there. Replications of human thought patterns. It's alive. They're developing new processes. Ингээ харахад бүр ингээд гамма долгионод ороод ирлээ. Тэр нь одоо яач яалтч учраас бүр ингээд хүмүүсээ ингээд нөгөө нэг бодолтой ойрхон болоод ирлээ. Энд чи илэр бүр ингээд юм хүм бодоод амьд юм шиг бол жинкнэт жинкэн юм шиг болчлоо энэ төр гэл. Тиймэрхүү юм яриа та. Яа яач юунаас амьд үлдчихвээ? Overcharge. Come on, over. Йой, overcharge. Overcharge орсон. Санихтаа сүмэн дээр байлдах шаардлагагүй. Нээшээ зур шууд ингэ авчиж болох юм. Rapid launch control за. Сана почин лав энд байна. Яадаг газар хөдөрч байгаа. Почин энэ хэдэр бид нар юу хөөх гээд нүү болиулах гээд нүү яах гээд байна. Яах гээд байна чи. Оо ч бод бутанаас л юм харагдах болчих чинь. Ма. Авто эйд. А энэ шууд юм алхаа. Энэ шатар л дэш алхаа. Юм алхаа. Ойт! Хэллоо! Йо йо! Ой, би авчий дэхүү. Гажуугаш гарчий. Энэгээр доошо унлаа гэдэг юм даа. Юу болох гээд байна? За унчлаа за. Очрог эргэлдээлээ шүү дээ. Аа, тутсан. Амийн өгчдөг гэж юм а хэмнэж яхаа оронд. Гэтэ яхаа иш олныг асуудалгүй ирэх хэвээр. Тач болон дуусахад ойртол энэ да. Баярлаа. Ой, ой. Йош. Тултсан байт юм да. Нэг юм хортой ута амьсгалдаг юугаа хийгээгүйс модула хийгээгүйс юм бол бүр үдид ингээд үхэх нь шүү дээ. Уу
Баяр таа. Энэ минь ч одоо хүүхдийн тоглоом болж штэ. Энэ ч одоо баруун талд нөгөө очих гэж байна штэ, тийм ээ. Оп. Опа! Энд алуулч л хөдөлж байгаа юм. Ой ой ой. Яй. What? Ямар аймар юм бэ? Бусдаас арай л өвчтэй байна уу? Энийг наалах гэж зүр зүдрээ наачихаа. Бусдыг нь мангар амархан халаад байгаа юм шиг лээ. Look out for your fellow workers. They look out for you. Баяртай. Энэ бол арих юм. Нээш шууд унуул унах л юм байна. Гэхдээ энэ жоох ам явах байх, явах л байх. Энэ нэлээ холгох хэвээр. Вестерсон. Яадагч малгай. Hello, Foster. Easy. Гүрэ араас дайраад нөх. Easy байла. Энэ нэг мангар дрон хажууд далдааж иж алуулах шиг боллоо. Цаацлач, цаацлач. Ма. За, найс. Аа, ийшээ. Аа, дайш явдаг зам биш шүү дээ. Аваа холоор тойрд юм байна. За, мэдгүй нэг айтэм лахын авчлаа. Сайшэр. Meti voltaic injection. Нүгүр. Ийш явах юм уу? Эндээс ирсэн юм уу? Юу вэ? Эндээс ирлээ? Юу вэ? Эндээс ирээд.
Ийш юм байхгүй. Ингээд яваад. Ийш хараад мөн үү те? Ийш сонихоос ирсэн те? За тэгүн гута ийш унаад. Стоп. За эн чи өгцөн те? Ийш унж болшгүй юм билэ те? Тэгээ хаашаа явах хэвээр юм бол энд ирчлээ. Эндээгүүр яваад цаашаа маша тийш унж өрөхгүй юм бах. Тэгээд за тэгээ би энд ирчлээ. Одоо тэг яах юм? Аа? Үнэхээр явах газар байхгүй шин ч та. Тэр айтмыг авахгүй жил ийш ирсэн юм бах та ерөөсөн. Сайн доотлог гартаад алалцсан да. Энийг одоо хаяа өрөөд ирчихлээ. Буруутлаа шүү. Амаа нөхөл ингээл орох ус. Йоо, йоо, йоо. Аа юм жижигхэн дорон ч бас юу вэ? Айлхта энэ дрон хаанд яга галзуураад намаа зохиц одоод байна. Аа дахиад иш унд юм шүү дээ. Окей. Vital boost. За. Итэр нэг хядаргаата тэгэл дандаа нэг юм хор морны дэрэг зогссон. Ямар ч олуулсан. Саа. Fuck this. Оо атгчдаг гэнэ. Хим хоёр гартаа хоёуланта нэг дор алдсан гэж байхгүй баха. Хэдээ зэрэг тойрол авчихтер. 20 хэдэн 30 хэдэн мянга scrap map бол ямаал. Come back anytime. Мишэ бишэ. Ийш унлаа гэж бодъё. Тэглээд тэхээр тэ явах газаргүй болох юм байна. За ийш. За ийш унаа үзчих. Энд юу гэдэг? Ой! Хавшли. Аа, энэ юм уу? За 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 за. Ойлгомжтой. Баяртай. Ийш дахиад унаа те. Аа. Шиш шиш. Ойоо илтээ. Оо, баба. Оо, хачин татисан юмд алуулчихдаг шүү дээ. За ийш унаад. Ийш унаад. Ийш гараад. Гэснэ ийш унаад. Хоп. Хоп. Дахиж ийш унаад. Энэ ядаргааг одоо алъя да. За. Снэ.
어이어이. 자. 할로. 할로. 엔 жижигхэн цааш оролцмор байна. Мач, цаа босоод төр. Оорч оорч оорч, come on come on. Би юу их нэв вэ? Буцаад би энийг доошо буулгачлаа штт. Буцаад буулгачлаа штт. Бөр нэг рүү буулгачлаа штт. Oh my god, Яна. Дахиад дэше 2 3 лу арай арай гүй хэлгүүд. Тоглоом арай намаг ингэж хашраад гисгэн сэрлүүлэхгүй хэлгүүд ээ. Посотр, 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 о, чардж! Ой. Ой. Сайше. Арай уу, ялч арай өөр газар яваад на бас. Арай бас. Тоглоом дээр экстрим дэлчээгүй л юм байна. За яадаг газар л орчихо. А энэний нөгөө талаас нь гараад ирдээ шүү дээ. Явж явж. За болж байна. Нөө орч чадахгүйсэн ядаргаатай газар л байгаа орхон орлоо. За. Анхаарна уу. Ютопиаг одоо хөөрөхөд бэлэн боллоо. Сүүлийн тоолоход бэлдэн үү? Boss, hello? Одоо тулгараад байгаа одоо security-ийн асуудлуудынхаа одоо source-ыг олчих шиг боллоо. Тэр одоо ухаантай юм уу? Ойр одоо мэдэрч байгаа юм уу? Яг үндэ мэдэрч байгаа гэдэг гинтэмэргүй байна. Гэхдээ одоо бүтэхгүй л надад ч аврахгүй шүү дээ. Устгацсан дээр юм биш үү гэнэ. Хоорондоо ярилцсан байна шүү дээ. Энэ гарууд юм уу? Emergency discharge. Йой. Юу болох нь энэ вэ? Чи энэ байсаар л байна уу? За энийг бушуухан чимээгүй хүн шиг зогцуулах хэрэгтэй гэнэ. Йой, тоглоцгоо гэнэ. Чимээгөө зогцуулна гэдэг чи энэ муу юм уу? Аа? Ja, ja.
Амин явцсан. За хамаагүй. Одоо шууд эндээс эхлэл босдог шууд байлтна. Энэ дээр бол одоо За ингээл тоглоом дуусах юм шиг нё гэл бурхан минь ашиг үтээ. Эй гэла. Алло. Анкл Варн унама ганкл манкл гэнэ гад тийш. Надтай юу болоод байгаа юм? Би яагаад байгаа юм бэ гинэ. Яа! За ойлголоо. Ерөөсө баруун тишээ бол болтаад дими юм бэ. Төрөний анхныхаа болтчихсэн шиг зүүн тишээгээ л болтож авах хэрэгтэй юм бэ. О. Биш биш үсэн. Шууд доошо буугаад байлтчих байх гэсэн чи ийшээ биш байж аа. My bad байж аа. Иш аваад. Иш аваад. Иш ороод. А боломж харагдаад. Хо. Морон дэрсэн жад ургаж ирсэн цавчсан байж. Come on. Uncle Warren. Warren чи биш үү? Тийч бид нар шттэ одоо. Аа би бүр нэр үнэн бүр сандарч байна бүр. Хөлөөрөө бүр гутлан доторх гутлынхаа уулгачийг бүр тасаатгацсан тоглож байна би бүр. Яа ой. Ингээ one hit KO хийлгээд ахлаар жоох тийм мангардуул юм даа. Зя. Андаага байгаа сэргээд автсан одоо алдсан аа. За анкл гарн дээр хүрээд ирнэ үү? Холын зайнаас
нөө нэг нэгэн зайтай олчихлоо тэр маар ингэж хатгалтай юм байна л та. Юу нэг хэдүүлээ ингэж зайтай байгаад шаардлагагүй баран ингэж наалда байлцсан дээр юм шүү аа. Э? Юмд ноногдчиход ах аа юу цолтой. Ийм болмооргүй юм даа гинэ. Одоо бид нар нэг ямар нэгэн одоо сэтгэлцэн одоо эвдрэл одоо болжнаа зовж ийн гинэ. Бид нар 50 орхилт доо гинэ. Уга 50 орхихгүй та нар. Fuck you намайг сонсч нүгэнэ. System overload. Юу гэсэн чиг юм? Ха. Яа зүхтгийг нь хараад агараа. Яа зүхтгийг нь хараад агараа гинэ. Дахиа ойрхон өрөөд ирээд чи. Хөө би хацахгүй гинэ. Стрит файтерын хим бэлээ? Нэг эмэгтэй. Тэнтэй мангар атлах нь хөдөлгөө мөдөлгөө гэнэ гадаа шүү дээ. Камил лөө тий. Бодож бодож толгойд орчих шүү дээ. Үгүй уучлахгүй. Намайг уучлаарай би өхмөөргүй байна гинэ. Тэ харанхуугаас айгаад байна гинэ. Үгүй, хизээч уучлахгүй. Энэ юу нь яадаг гар яагаад хэдүүлээ юм босс мос та байлтаад байгаа. Мач! Rogue process offline. За юу болоод байна? Өшин поч нислээ шүү дээ. Болиулаа чи наа та нөөй. Оо ямар нэг юм хийгээч. Оо нисчлээ шүү дээ. Цөц. Төгсөв. Крио 4 өдрийн турш одоо ингээд тариуг байлаа. Ингээд туучингууд хөөргөөлөн. Гэхдээ дотор нэг хинтэй ч холбогдож чадахгүй байна. Нэг багийн тийш явж ороо.
Чо дрон робот ашиглаад тэгээд ингээд доторх нь ингээд юу болж ийн үзмээр байна. За юу болж байгааг нь одоо камераар үзэх хэрэгтэй байна. Тэгээд хин нэг нэг одоо ойртуулаа. Хамгийн сүүлийн одоо хөөрөлтөөс нь бид нар сонир мэдэрч авсан. Өмнөх одоо нөр хөргсөн юмнуудаас нь шал өөр юм болж таарсан. Юу гэдэг нь мэдэж амаар байна. За бид нар байрлал эзэлээ. Одоо ингээд холбоог ингээд зохицуулсан. Дронуудыг одоо ингээд явуулж байна. Тэгтээ одоо тедэртээ дронорд нь очингу шууд холбоо алдсан. Гэсэн чинь за одоо ингээд багууд юу вэ? Капитан. Капитан. Би дахиад нэг баг тэр дотор оруулмаар байна. Яа зүхтж байгааг нь хараад агараа. Яа зүхтж байгааг нь хараад агараа. Бидрийг сул тавиач, сул тави, сул тави. Энэ бол бидрийн алтан билет шүү. Энчээс бүксөөс бушуухан гаргаж явна. The surge. Төгсөө. Аа, манаа. Чармаагараа. Оо, ухаалт амчлаа шүү дээ. Дэк 13-ын бүтээл. Но юу нэш төрдөг тэрэг нэш штт. Тэ мед бэйн аа. Focus on interactive publishing одоо нийтлсэн гэх юм уу? Publishing. Чармаагара. Но нэг энэ XR-ыг нь ажиллахаа болоод хөлн буцаад ажиллахаа болсон юм байна л да зайлвал. Оо, тэгээд ингээд дуусчих жаав. За, эхлэн чи юу болоод байгааг нь мэддэхгүй ойлгомжгүй. Тоглолтын турш чи юу болоод байгааг нь мэддэхгүй ойлгомжгүй. Төгсгөлэн чи бас юу болоод байгааг нь мэддэхгүй ойлгомжгүй. За, яг хөө ийм л учиртай юм шиг байна. Одоо би яг ойлгосноороо та нарт тайлбарлаж өгье. За, тэгэхээр ийм болжээ. Creo гэд нэг юм компани байсан юм аа л та. За, энэ компани янз бүрийн дэвшилтэт технологи одоо ингээд робот, мобот одоо ингээд айгүй олон юм ингээд судалж шинжилдэг. За, тэгсэн чи эднэр ингээд Project Resolve гэх нэг тийм төсөл хэрэгжүүлж байжээ. Тэр нь болохоор хүний биед ингээд явандаа урт хугацаагаар ингээд хортоо ингээд төслөөс юм байна л да. Яагаад ч юм. Тэгээ тэр төсөл нь өөрөө юу ч хийдэг байсан сайн мэддэггүй байна л. За тэгсэн чинь тэр хүний биед хортоо юм чинь болио бүгдээр оронд нь Project Utopia хийгээ шийдсэн юм байна л да. За Project Utopia нь яадаг вэ гэхээр роботн дээр хүний тархийг суулгадаг. Нэг осонд хүнийг робот болгож гинэ гэсэн юм юм байсан юм байна л да. За тэгэл яг хэдүүлээ нөгөө нэг аймар нэг роботны бид нар хүний толготой нэг юмд алдсан яваадсан шүү дээ. Тэр чин Project Utopia-гийн бүтээл юм байна аа. За тэгсэн чих манаа нөхдөд юуг олж хараагүй вэ гэх юм бол Project Utopia-нд явж явсаар сүүлдээ нэг аймар хар гар гаргуу гарч ирээдсэн шүү дээ. Нэг хар роботууд эргэлдэс профилочиг эргэлдээдсэн. За тийм нөхдүүд яагаад ч үүсчихжээ. Тэд нар болохоор хүмүүсийн бие дотор нь ингээд ороод шингээд нөгөө хүмүүсээр хооллоод яванда одоо жинхэнэ одоо ийм хүн робот ийм холимог ийм амтан гараад ирчээ. Тэнгото тэр нь ингээд явандаа ингээд өөр ингэсэн юутай болоод ингээд оюун ухаантай болоод ингээд яг ингээд амьд бит болоод хувирацсан байна л та. За тэгээд амьд бит болж хувирангуудаа нэг юм энэ креогийнхын энэ сүлжээгээр нэг юм сорж гээд одоо цаглагааны юм долгион ингээд одоо ингээд цаф гээд явуулсан юм байна. За тэрнээс нь болоод айгүй олон хүмүүс солиороод мэдрэл нь муудаад ингээд толгой молгоо нүдөө зарим нь үхээд за тэнгот нөө бид замд таарлцсан шарлаад мэдрэлүүд арайдсан гарууд одоо ингээд тайлбарлагдчихж байгаа. Тэнгууд үхсэн мөртлөө робот нь ажиллаулт нөгөө нэг хувцс нь ажиллаулдсан нөхдүүд ингээд учир нь ойлгогдчихж байгаа. Аа ягт чи би болон зарим мэд хүмүүс энэ дундаас амд үлдцгээсэн байна. Яг бидний нөгөө нэг өөрснөөр хувцаа хийлгэд өмсөж явах явцад тэр сорж нь болсон болохоор бидний ямар нэгэн байдлаар унтуулгүй шууд биен дээр нь хувцсыг залгаад ингээд хамлаа ийцэн. За нэг тийм юм болсон юм байна. За ингээд хэдүүлээ яваад учрыг нь олоо явж исэн чинь Project Utopia гэх болохоор одоо энэ Тэнгэрт хөөргөн пуужингаар хөөргөнгууд нөгөөд нь хөөрөд дэлхийд рүү очиод дэлбэрэх юм уу те тэгэнгүүт айгүй олон хүмүүс энд нь хордоод ингээд хүн робот болж хувирах юм байна л да амьд үлдснүүд нь. За энийг хөөрөхгүй байх үгээд айгүй олон дарга нар нь хоорондоо хуралдчихжил те зарим нь хөөргөн ингээд зарим нь хөөрөхгүй гэгээд
За тэгсэн чинь төрүүлээ дараа төрүн хөдөлөө дарга нар дээр ноцсон шттэ. Тэгсэн чинь ганцхан ингээд амд үлдсэн саналаа өгөөгүй байжсэн. За тэр нь өгөөд өгсөн чинь тэрний санал нь харгалцахгүй болоо Project Utopia хөөрхөр болцсон. За тэгэл сүулт нь явж явж хөдөлсөн алдсаж нь Project Utopia эцсийн эцэс хөөрөөд хөдөлөө юунд нь ч эцсийн эцэс нөлөөлж чадсангүй. Ямар нэгэн байдлаар бид нар тэнцээ байсан хэрэг үндэ гарсангүй. Одоо бид нар тэнд байснаар яаж л пуучингийн хөөргөж өгсөн үү эсвэл хөөргөлтийн зогсоосон үү тийм бол юу ч байсангүй. Хүн амтны амиг ч аварсангүй. Тэгээ нэг иймэрхүү байдлаар ингээд дууслаа. Зүгээр яг бид нар тэнцээ байснаар яг энэ газар юу болсныг мэдэж авчээ. Бид нар бол өөрсдөө юм нэг байдлаар нөлөөлж үл чадаагүй байна. За тэгэхээр ийм утга учиртай тоглоом болсон болж таарлаа. За тэгээд ерөнхийдөө эхэндээ бол надад айгүй тоолгой таалагдчихсэн. Айгүй гоё тийм шинэлэг гоё одоо Dark Souls-ыг нэг арай өөр тийш ингээд болгочихсон. Илүү гоё тоглоом байна гэж харж исэн боловч сүүл рүүгээ үнэхээр бүр арай дэндүү хэцүү болж байна. Зүгээр л дэнд арай дэндүү шударга биш болж байна тий. Би бас яг үндэ энэ тоглоомыг бас муу тоглосон гэж өөрөө үнэхээр хэлэхэрэггүй одоо ингээд үнэхээр хичээгээд хамаг байдгаараа тоглоод бүр ингээд сүулдэ бүр ингээд новшроод бүр тоглоомны алдаа малдааг ашиглаж бүр ам амаа нөхөж аваад бүр тэгэн ядан байж нэг юм дуусглаа. За тэгэхээр эцэст нь хэлэхэд бол та нар өөрсдөө баг тоглоод дими гэж би хэлэхээр байна. Ягаад гэвэл өөрсдөө зовж ирснаас ингээд намаа зовоочхоо. Би зовоод дууссай. Та нар намаа зовж байгаа л үзэл харчих. Тэгэл дуусцгаая. Тэгвэл та нар өөрсдөө тоглоом үнэхээр зовхоор тоглоом биш үү? Dark Souls дээр хүртэл би ингэж нэрвтэж ууралж уцаарлж ингэж зовж одоо ингэ сэтгэл санаагаар унж цааш нь тоглох хүсэл одоо ингэ байхгүй болж байсангүй гэж хэлж болно. За тэгэхээр Surge гэдэг нэг ийм тоглоом байна аа. За тэгээд энэ бичлэгийг маань эхнээс нь дуустал нь хамтдаа үзсэн та бүхэнд маш их баярлалаа тэгээд бүгдээрээ дараачийн өөр тоглоомн дээр өөр цуврал дээр дахин уулзцгаая. Тэр баяр таа.